орчин монголчууд төр ёсны нэн эрдэнэ уламжлалт түүх, соёлтой ард түмэн болохын хувьд сүй бэлэг тавих, гэр бүл бололцох, хорим тай хийх, өрхвөл үүсгэн гал голомтон залгах талаар хаач байхгүй өвөрмөц ариун нандин ёс заншлыг 100 дамжуулан уламжилжээ. Монголчууд гэрлэгсдийн ёслолын найрыг ялангуяа бурядад төр хорим гэнэ. Энэ нь төр ёсны арга хэмжээ учраас тийхүү нэрийдсэг хэрэг. Хоримлагстад өргөн хүндэтгэл үзүүлдгийн нэгэн жишээ энэ гоёмсог сайхан эмээл хазаартай морь юм а. Харид очих болсон басхан буюу залуу бүсгүй нэн эртний тансаг ойл худар хомилдрыг үхий эмээлтэй мориор ах トゥ хамаатан саднан хэсдэг юм. Үүнийг буряд аялгуунд басган зайх гэдэг. Ер нь бурядууд хавьд гарсан хамганаас ариун дагшин басхан хүнийг эрхэмд үзэж илүүтэй хүндэтгэн. Аливаа ёслолын үед басхан хүн эхнэр хүнээс дээр суух ёстой. Ялгуулсан их алангуй буюу их хатан өөлөн эж эсвэгээс баатар хатан мандухай лидлэг хэрэглэж ёс юмбон тохижуулах эмээл хазаараар гоёж төрхөмдөө хэсгээр одох басхан хүн уряд зонд ямар эрхэм хүндтэй болох нь үүнээс тов тодорхой харагдав. Ганган байгалийн үдсгэлэнд хүрээлэл дунд орших чөлөө талын Монгол уряд зон цаг хугацаа орон зайн хүлээсэн дэсвэрэгдэх 50 удам сэтгэлгээ түүнээс урган гарсан ухаалаг эрүүн инжин асар нэгүүлсхийн жудаг нам төгс заншилтай. Урядын хүрээлэх ёсноос бид басган зайх, үлзэгнүү, ууцын дуу гэсэн 3 гол зан үйлийг нэгдсэн холбоонд нөзүүлж энэ ард түмний зан заншил урлаг соёлын энгүй ариун цараанаас өчүүхэн чадвараа үзэж тандан өргөн барихаар шийдлээ. Зе басгамны магасында аялшилж ирүүлчдэ. Эгээд биднээ захиж хэлхүү. Харийн газарт хүндтэй bëри болож, ханин хүртэ түшигтэй өглөө өртө бодож орой унтаж яваарэ гэж захиж хэлхүмдэ. За эгээд bëрэд басгад бүгдөө басгыг зайлгаж явна хаymт. Сэтгэлээ тэгшрүүлж хайхан дуу наадгаа ихлэгтэй эгээд бүхэлгэнга дуу тоолож наадагтэй зэ синдэм бодож бүхэлэг нь юушда. Үлзэг нуух нь харид гарах бэрд найз нөхөд ойр дотны хүмүүсээс нь үзүүлж байгаа гүн хүндэтгэл сэтгэл зүрхийг засч байгаа том бэлэг билээ. Бүхэлэг нь юух наадна аль талхаа их хэлхэмнэвэ өөхивүүд бэрээдүүд. Наран зүүн урд хаа наадам баруун хойноо гэх юм ээ баруун талаа эхлэх юм нээгүү. Ингээд бөгж таалах тэмцээн эхэлнэ. Бөгж нуулгаж яваа хүн нэг л дотоод сэтгэлийн хойрлол хөдөлгөөн ихтэй ичингүрч хүн эсвэл биеийн байдал эрс тавгүйтэн өөрчлөгдөж өөрийгөө ичилхэр хүн байна да гэсэндэ алгандах бөгжөөн орхино. Тэгин чинээ санаагүй залуугийн царай улаах буюу сууд дээрэн займчих, гарын чичрэх зэргээр ямар нэгэн байдлаар гадна өмнөд нь бөгж надад бий шүү гэдэг шинжилэрнэ. Үүнийг эсрэг тал буюу басгад бариад хамгад нэг ажиглаж байна. Бөгж нүүлгэж яваа хүн би чамд бөгж орхлоо шүү гэдгийг гадна өнгөнд их өчүүхэн хөдөлгөөн нүдний харц айл аашны байдал нүдэрмэлт намжирдал зэргээр илэрхийлэн жүжиглэж өөрийн талд өөрөөр хэлбэл басгад бариадын талд цаад хүнээ аль болох илэрхий мэддүүлэхийг хичээх ёстой. Энд тураатай. Амраад там хамаатай улайгаад байна. Ажинхан тарах юмтэй. Амраад турье. Тэнд тураатай. Амраад турье. Бүгдөө тураатай. За бөгж хүн энд байсныг басгад бариад амжилтаа сайн таалаа. Тинхүү дуулж эхэлнэ. Ялалтандаа хуримсан зүүн талынхан буюу басгад бариад алтанхан бэлзгэн алдадтаа аяахан дуугаан дуулит та мөнгөнхэн бэлзгэн алдадтаа морьтойхон дуугаан дуулит та хэмээн эсрэг талдаа дуулна. Эрчүүдийн тал хариуд нь бэлзгэний тухай ямар нэгэн дуу дуусах ёстой. Энэ дууг бааны дуу гэх бөгөөд бэлзгэн алдсандаа баалуулан дуулж байгаа нэгсэндээ торгуулын дуу юм.
талдаа бэлгэн юу ээ? За одоо 99-оор басхад бариадын тал бүлзэгнүүж эхэллээ. Бүлзэг нь уулгаж явах зур бас жамхуураа байх ёсгүй. Нуулгаж угаа тал нь алганасаа гарамын жиржигнээд байна алтанхан бэлзгэн олита. Мөрнөөсөө гарамын жиржигнээд байна мөнгөнхэн бэлзгэн олита гэгчлэн таагч талан өдөж дуулах ёстой юм. Хариуд нар тааж угаа тал нь араар бэлдсэн адууны алгыг яаж таних вэ? Амандаа нуусан бөгжийг алинд нь гэж таах вэ? Хойгоор бэлдсэн адууны хонгорыг яаж таних вэ? Хоруундаа нуусан бөгжийг хэнд нь гэж таах вэ хэмээн савын хоосон буцаахгүй хичээж мөн хариуд уулзгаа. Бөгж нуух нь нэг ёсондоо дуун дувэл юм а.